Чапиха. Надад ийм олон хувцас байна. Одоо ерөөс өмсгөө байцсан, зарим нь ингээ багцсан, бүр хуучирсан. Тэгээд хаяг гэхэлэр хайрын санагдаад байдаг. Гэхдээ бас нэг хэрэгтэй хүнд нөхчмөр л санагдаад идэв надад. Тэгээд хаана хинт хаатахаа мэдэхгүй. Надад бол бас тодорхой хэмжээгээр бас яг энэ хэмжээний бас хуч байж байгаа шүү дээ. Хуучин тий. Гэхдээ бас нэр манах нэр юу яатсан юм бэлээ. Байранд ороод нэг хоёр жижигхэн шуудаа мод үлдсэн тэрийг бас. Бас мэдэхгүй шүү дээ тий. Дээрээ тэр мод одоо яах вэ тий. Тэгээ одоо юу хийнэ гэсэн үг вэ? Харин одоо хоёулаа хэрэгтэй хүнд нь яаж өгөх үү гэдгийг л арга самаа хайна да. Яг та хоёрын бодож байгаа шиг хүнд тусалчих юмсан, өөртөө хэрэггүй болсон зүйлээ хүнд өгөх юмсан гэсэн ийм хүмүүсийг би харж ажиглаж байгаад олондод туслах сэтгэлтэй нэгэн хамт олныг ураад байгаа юм. Энэ бол итгэл сэтгэлийн гүр сан төрийн бас байгууллага юм а. Бүгдээрээ угтан авцгаая. Тэрүүн цэвэгт оржийн совд эрдэнэ мөн хамт олноо төлөөлж удирдах зөвлөн гишүүд хүрэлцэн ирсэн байна. Бадарчийн төр бэлэг, Ядмаагийн өсөх баяр, Лавгс өрнгийн отхон жаргал, Чойжилж авийн бүрэн жаргалнаар За сайн байна уу? За сайн байна уу? Сайхан аварчж байна уу? Та бүхэн хайцан дээр урж байна. За сайн байна уу? За та бүхэн амархан сайн байна уу? Урагшаага тайзан дээр сайхан аварчж байна уу? За эхлээд та бүхэнтэй уулзсан юм чинь гигэнэ чапи хоёр юмаа гардуулсан дээр баха тийм энэ бүхнийг гардуулж байгаа шүү хойноогоо бүх зүйлээд. Мэ үнэхээр хүнд тусламар байвч яг эзнээ олсон тийм оногц хүмүүсээ олж чаддгүй л дээ. Тэгээ яг танаа байгууллагт хандсанараа маш их тийм хэрэгтэй байгаа хүмүүсийг шууд та нар гүүрэн болж өгдөг гэж ойлголоо. Тэгээд төрийн бас байгууллагын талаар бидэнд дэлгэрэнгүй бас мэдээлэл өгөөч. Итгэл сэтгэлийн гүр сан маань. Тэгээ өөрт илүүдэлтэй байгаа зүйлийг хэрэгтэй одоо дутагдaltaй байгаа тэр зүйлд нь одоо гүр болж дамжуулж хүргэж өгдөг. Одоо ерөнхий манай зорилго маань тийм сан байгаа. Гараас гарт гэсэн үг. Тий. Тэгэхээр одоо юу гэдгийг дэ ямар нэгэн байдлаар гадны тусламжийн бараа таваар ирэхээр чинь эхлээд дарга хуваарлаа тэгээд хороо оргиос дахиад нэг хорооны нэг дарга тэгээд эзэндээ очихгүй бас хэцүү шүү дээ тийм ээ. Ер нь бүгдээрээ сайхан танилцсан. Ямар ажил алба хийдэг хүмүүс байгаа вэ? Хувийн компани эхлэдэг байгаа. Бид нар болохоор өөрсдөө цаг заваараа боломжоороо нэг хүмүүс тусалж тийм хүмүүс сайн үйлс түгээхээр сэтгэлээрээ нэгдсэн хүмүүс байгаа. Би гагнуурчин сайн тэгш мэрэгчлээ. Бас тэгээд энэ хүмүүстэй адилхан бүгд нэг сайн үйлсээ юм хийх сонирхолтой. Тэгээд бүгдээрээ нэг яадаг дэмжээд тэр нэг сайхан ажилтдаг байгаа бид нар. Би хуваараа хөдөлмөр эрхэлдэг. Тэгээ би бас энэ хамт олонтойгоо анханасаа л байгууллага нэгтгэхэд нь л нэгдсэн байгаа. Бидний гол зорилго болохоор нийгмийн ялгаатай төвчний хүмүүсийг хооронд нь гүүр болж уулзруулах гэсэн зорилготой л анх нэгдсэн. Тэнд микрофоныг шилжүүлж байна. Бадарчийн төр бэлэг зорилго нэг тэгээл нэгдсэн. Тэг санаа нэг одоо нэг гүүр одоо тэр одоо бөөгийн хэлдэг л утга нэг л дээ. Та бүхний хийсэн ажил үйлсийг олон нийтийн сүлжээгээр харж байсан. Та мөн бас олон хүмүүс тусалж байсан тэр ажлуудаас хийж байсан үйл ажиллагаануудаас бидэнд ярьж сонирхолтой. За хорлоо эмээ маань байна. Лавгсрын ихч маань байна. Тэгээд нөгөө эрдэнэтэд төлөө шатсан амраах одоо гэр оронд шатцсан. Тэгээд сони хэвлэл зарж амьдэрдэг. Зөндөөл байна дөө. Итгэл сэтгэлийн гүүр одоо сангийн хамт олон хүнд тусалснараа өөрсөндөө буцаагаад юуг авч чаддаг болоо? Яагаад заавал ингэж хүмүүс туслаад яваад байгаагийн ач холбогдлыг цэнгэрлэгцээ үз суугаа та нартай адилхан залуучуудад уламжлаач. Мэдээж хүнд туслана гэдэг бол маш сайхан зүйл тийм ээ. Тэндээс маш хэрч хүч энергийг өөртөө бий болгож идэг. Хүнд тусалснаар эргээд буян нь бол үр хүүхэд ирээдүйн хойчт минь одоо үлдэж байдаг. Тэгэхээр хүн бол буян хийж явах ёстой. Энийг өвөг дээдсээс минь одоо уламжлагдаж одоо хийгээрээ гэдэг одоо бидэнд захиж сургачаас өгсөнд нь хүртэл одоо шингэж өгсөн байж идэг. Тэгээд мэдээж хүн баярлуулах хамгийн том аз жаргал гэж миний хувьд боддог. Эмээгийн байшин бол олон нийтийн сүлжээнд их хилцүүлэг олон лайк комменттойгоор үргэлжилсээр байгаад эцсийн үр дүн харагдсан шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэр тухай бүгдээрээ бас ярилцъя. Ер нь бол хорлоо эмээг анх одоо манай совд эрдэнэ гişүн маань одоо нэг хүмүүсээсээ тэгээд очиж тэр үнтэй танилцаад би гэрийн байдал тэр өдрийн бүгдийг үзээ тэгээд хоорондоо ингээд нэг анх сок гэдэг нэрээр постлж исэн. Тэгээ тэрийг бид нар хараад бүгд дэмжиад тэгээ очиж үзээд ийм юм байшинтай ийм хүн байна гэд. Тэгээ тэр бүгдийг хараад
ер нь бол туслая гэсэн тийм нэг санаа гаргаад бүгдээрээ бөөнөр нийж тусалсан байгаа. Ер нь бол. Сувд эрдээ хичнээн хүмүүс одоо нэгдэж нийлээд тусалсан бэ арга хэмжээнүүдэд. Одоогор бол яг бидэнтэй бол 5000 гаруй хүн одоо хамт дэмжиж гар бие оролцож мөнгө хандив эд материал одоо хандуулаад байж байна. Тэгвэл хорлоо мигийн яг байшин дээр бол 1200 гаруй хүн хандив өргөж бас сэтгэлийн тийм хайрлаж гар бие оролцоо одоо тийм судалгаа байдаг юм. Хорлоо эмээ маань тэнд сууж байна. Сайн байна хорлоо эмээ. Хорлоо эмээ маань бас энэ сайхан залуустаа тий Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын нэг өдөр нэвтрүүлгээр маань дамжуулаад баярлаж талархсан сэтгэлээ илэрхийлье гэж хүссэн юм аа. Энэ суудэрт нь надад уулзаад бөмбөрдөр явж суулзаад тэгээд нямард нь хоёр над сайхан байр юу яагаад өдөртөд бараад өгсөн дулаах 12 сар. Амралтан дээр Инх саран гэж амралтанд 10 хоног явуулаад тэгээ ирэхэд сайхан байрч болго байранд орж гисэн. Анх амралтанд таныг явуулахад юу бодогдож ивэ хорлоо эмээ? Байр барьж өгнө гэсэн тэгээд амралтанд явал баярлж байсан. Баярлж байсан. Энд очиод бараад эмнэлэг янз бүрийн нэгээ тэр амралтанд байханд ч би баярлсан тэгээд ирсэн чинь жигтэйхэн сайхан байр барьсан. 1500 залуу гэсэн үү те хорлоо 1200 залуу нийлж танд хорлоо эмээ байшин барьж өгсөн байх нь үү штэ. Харин тийм туслаад одоо хинтээ амьдарч энэ байшинда ганцаар нэг хүүхэд байдаг юм а тэр сэтгэл мэдрэлийн юутэй хүүхэд. Бүр төрөлхийн би удман тийм хүүхэд. Тэгээ би нэг хүнээс асар хамгаалахаар авсан. Тэгээ тустай байдаг. Яг одоо тэр камер руу харж байгаад танд тусалсан бүх залуучуудад баярлсан сэтгэлээ илэрхийлж болно. Тийм бүх тусалсан ер нь Монголынхаа бүх ард түмэнд би бодож явдаг. Бидний ард түмэнд тусалсан надад их тусалсан. Дулаахан сайхан чинь байранд орсон. Түлэн мөрс янз бүрийн юмар тусалсан. Тавилга манд бүгдийн тусалж гисэн. Энэ хоёр хүн өдөртөө тэгэл ичнэ хүн чи барьсан чи бүгд нь баярлдаг. Гадаад солонгос сүртэр мөнгө гэж үнэд тусалсан бас баялагын тэрийсэн ярьсан гэдэг тэгэл ер нь бүхэл Монголда ярьлаа миний зураг тарж Хорлоо эмээгийн байшин л гэсэн ийм постууд буюу одоо нийтлэлүүд олон нийтийн сүлжээнд явлаа штэ тийм ээ. Тэгээ бүх ард түмэндээ би баярлж явдаг. Таатад сайхан яваасай 10 цагаан боён дээлж алдар нэр нь мандцааж яваасай. Илтгэж бат. Тэгж бат явдаг. Олон түмэн надад ингэж тусалсан. Би байнга тэгж бодож явдаг. Маш их баярлалаа танд. Одоо бүгдээрээ хамтдаа хорлоогоон байшин ямар байж байгаад ямар болсныг дэлгэцэнд анхаарлаа хандуулж сонирхцгаая. Сайхан үйлсийг хийсэн байгаач. Би бол сошиал ертөнцийг бас нэг тэр болгон ороод ингээд үзээд ухаад байдгүй л дээ. Зүгээр сая өнгөрсөн одоо өвөл саяханда саяны өвөл үсттэй. Фэйс харж исэн бас та нэг Батсүмбэр рүү явсан тий. Тэгээд би зүгээр яг нэг тухайн үедээ бол нэг дэлгэрэнгүй юм энэ сайн уншиж мэдэхгүй юм чи зүгээр лайк дараад өнгөрдөг. Энэ талаар үзэгчдэд. Хамгийн анх нөгөө инх бэлгүүн ах маань одоо бас хорлоо эмээгийн байшинг 7 хоногийн дотор барьж босгосон. Бараг өдөр шөнөгөө зогсоож тэр ажлыг хариуцж хийсэн хүн байгаа. Тэр ах маань хамгийн анх нөгөө бид нийлж одоо хорлоо эмээгийн ажил дээр нэгдсэн залуус маань нэгдэж сан гэж байгуулад тэгээд хамгийн анхны ажил одоо би өнгөрсөн жил одоо Батсүмбэрийн 121 өндөр насныг баярлуулсан байгаа. Энэ жил одоо дахин баярлуулах одоо тийм ажлыг зохион байгуулах гэдэг санал тавьсны үндсэн дээр бид нар очиж нэг өдрийн одоо арга хэмжээ зохиосон байгаа. Тэгэхээр тэнд маань өсчид очиж үсгийн засаж дуучид дуу хуурыг хуурдаж мөн эмчнэр бол үзлэг оншилгоо эмчилгээ хийгээд тэгээд мөн бусад
одоо уран бүтээлчд очиж одоо өөрөөсөө чиглэлээр ажилласан байх нь байна тий. Одоо тий. Нэг өдрийн одоо бүтэн цогц тийм үйл ажиллагаа үйлчлэгээ үзүүлсэн тийм арга хэмжээ болсон байгаа. Танайхан Land Cruiser клубийнхэнтэй хамтарч бас нэг ажиллагаа хийсэн. Тэр талаар ярьж өгөөч. Land Cruiser бол яг нөгөө Батцамбар ажиллагаа 2 гэдэг одоо яг тэр аянд маань нэгдэж 30 гаруй ланд одоо хамт өөрсдөө гаргасан байх нь шүү дээ. Тий бидрийг тээвэрлэж очиж яг бүх үйл ажиллагаа явуулахад маань бас тусалцаа үзүүлсэн байгаа. Тэгээд ер нь бол машины клубуд бол маш их хамтарч нэгдий гэсэн яадаг. Тэгээ манад одоо Саната Монголиа гэдэг клубын бас бүх ажилд маань ер нь сэтгэл зүрхээ гаргаж одоо их баг гэлтгүү одоо тусаж дэмждэг одоо ган эрдэнэ маань бас эрт хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр манай нэвтрүүлгээр хүнд туслая, хүнд сайн сайхныг хүргэе гэсэн залуучууд их орж байна л да. Тэгэхээр та бүхний ажил үйлс олон нийтийн сүлжээгээр тархаж бас их өргөн цар хүрээтэй яваад байгаа шиг байна. Олон нийтийн сүлжээ хэр их ажлыг нугалж байна. Ажлын 90% нь олон нийтийн сүлжээнд явуулж байна. Санхүүжилтийг бол 100% бүрдүүлж байна. Тийм. Эсвэл бас энэ ивент одоо хамтарч ажиллаж байгаа хүмүүс бас хандив тусламжаа өгдөг үү? Санхүүжилтийг бол ерөөхдөө гишүүн болсон хүмүүс маань бас санхүүжилтийн цогц хэмжээний хувийг гаргана. Өөрсдөө сайн дураараа тийм ээ. Тийм сайн дураараа. Тэгээд ихэнх нь бол дандаа хандив нөгөө сошиалар л ерөөхдөө хандив тусламж одоо юугаа өгч байгаа. Тэгэхээр хүмүүс янз янзаар ойлгодог шүү дээ. Одоо сошиал ертөнцөөр одоо хандив тусламж авж ийн л та. Тодорхой хэмжээний мэдээж одоо ямар нэгэн байгууллага ч юм уу одоо банкны данс байгаа бах тийм үү. Тэгээ зарим хүмүүс энэ бүхнийг одоо хянах боломжгүй учраас эдгээр хүмүүс мэн яг жоохон одоо бие биендээ юм хүргэж чадчих байгаа мó үгүй юм уу тийм үү. Маш олон тийм хүмүүсийн хардлага сэрлэг зөндөө явж байгаа. Жишээ нь урд нь бол одоо бас нэг хандивын тоглолтоос мөнгө авсан тэр бүсгүй мэн яасан гэхээр Солонгост очиод хиймэл хөх хийлэгдсэн байх чийтэйж байдаг юм тийм үү. Тэгэхээр өнөөдөр та бүхэн яг хийж байгаа үйл ажиллагаагаа тодорхой хэмжээгээр сошиалаараа буцаагаад үзэгч олон түмэнд яаж хүргэж ийн энэ бүхэн дээр хамтарч ажиллаж байгаа хичнээн олон байгууллага байна. Гол нь тэр бүхнийхээ талаар бас илүү дэлгэрэнгүй ярил хардлага сэрлэг нь бага болоод та бүхний ажил үйлс нэмэр болох улсууд нь их болох юм болов гэж бодож байна л. Энэ бол яац ч одоо Монгол улсын ерөнхийлөгч элбэгт орж ирнэг санаачсан шилэн дансны хуулийг бид нар бол яг адилхан хэрэгжүүлээд явж байгаа. Тэгэхээр ерөөсөө өнөөдөр та 1000 төгрөг 1001 хандуулсан байсан ч энэ яг эргээд юунд зацуудагдсан байв гэдэг нь олон нийтэд одоо бүр нээлттэйгээр YouTube тавигдсан байгаа, Facebook хуудсанд маань тавигдсан байгаа, мөн Twitter тавигдж байгаа. Тэгээд удахгүй бид нар сайттай болно. Тэгэхээр сайтад одоо бүх мэдээллүүд бол өмнөх хийсэн бүх мэдээллүүд маань бас зэрэг тавигдаад явна. Тэгэхээр энэ тал дээр бол бүх баримт бичих бүх эмгцэгцтэй одоо ороод үзсэн ч гэсэн одоо бүх өмнөх хийсэн ажлуудын минь тайлан бол нээлттэй тавигдсан явж байгаа. Мундаг юм аа. Тэгэхээр эрхэм үзэгчдээ та бүхэн итгэл сэтгэлийн гүүрийн эдгээр залуучуудтай нэгдхийг хүсвэл итгэл сэтгэлийн гүүр сан гэсэн пэйж хуудсанд Facebook-д лайк дарж нэгдээд тийм итгэл сэтгэлийн гүүр гэсэн группт одоо нэгдэж хандваа өгөөрэй. Үйл ажиллагаанд хамрагдаарай. Яг өнөөдөр чап байхтай шиг танд сэтгэлчнийхгүй болчихж байгаа сте уужрал магадгүй танд хэрэггүй болсон зүйл чи хин нэгэнд маш их хэрэгтэй байгаа ч юм билүү? Та тэгээд итгэл сэтгэлийн гүүр төрийн бас байгууллаганд хандаарай гэж уриалмаар байна. Итгэл сэтгэлийн гүүр төрийн бас байгууллагатаас хамтарч үйл ажиллагаа явуулдаг нийгэм байгууллага байдаг. Тэрд бас сургууль ингээд 29-р тусгай дунд сургуулийн багш Дэлгийн Баасанжав таныг урьж байна. Сайн байна уу та? За сайн байна уу та? Сайн байна уу? За бүгдээрээ танилццгаая. Миний нэр Баасанжав гэдэг. 29-р сургуулийн дотор байрны багшаар ажилладаг. За залуучуудтай хамтарч ажиллахад ямар санагдав? Залуучуудаас авч чадсан зүйл, танд бодогдсон зүйл. За энэ залуучуудтай хамтарч ажиллах өөрийн гэсэн бодсон зүйл, эдрээс санаа авсан зүйл байгаа гинэ. Итгэл сэтгэлийн гүүр гэж сонсоод энэ залуучууд бид нар дээр хурж ирж бидэртэй хамтарч ажиллах болсонд их баяртай байгаа. Миний шав даваадар гэдэг жижиг шав байдаг. Тэрний маань өвөө энэ Баасанжав багш руу уцтаад итгэл сэтгэлийн гүүр гэдэг залуучуудтай холбоо орохоор боллоо. Энэ одоо байгууллагыг танаа одоо сургууль дотор байртай хамтарч ажиллуулъя гэсэн тийм санаа өгсөн байгаа шүү гэж хэлсэн гинэ. Тэгэд юу вэ гэд нэг хэсэг залуучууд хүрээд ирсэн. Тэгсэн чинь тэр өвгөө маань хэлсэн итгэл сэтгэлийн гүүр гэдэг төрийн бас байгууллагын залуучууд байсан гинэ. Тэгэд манай дотор байрны 150 хүүхдүүдийг аваад тэгээд Тэрэлжийн амралт тэгээд Чингисийн морд хөшөөрөө аяллаар явцгаасан гинэ. Нөгөө цонжин болдог очсон байна. Цонжин болдогдсон гэсэн. Урд нь бол хүүхдүүд тэгж ингэж явах боломж нь их хомс бага байдаг байсан уу?
Яг уу урд нь бол зөвөр нэг ойрын зайд ганц нэг удаа л тэр аяллаар үжсэн болохоос тийм нэгэн хотоос зайтай тийм гоё аяллуудад бол оролцож байгаагүй гинэ. Хүүхдүүд хэрхэн хүлээж авч байсан бэ? Манай хүүхдүүд айгүйх баярлсан гинэ. Би өөрөө бол сонсголын бэрхшээлтэй хүн. Тэгэд миний айдал яг ингээд хүүхдүүдэд өөрснөө сэтгэлээсээ ингээд тусалж байгаад үнэхээр миний одоо нулимс гарахаар тийм сайхан барилж байна. Би бол ганцаараа бол аливаа юм хийж болж чадахгүй гэтэл ийм олон сайхан залуучууд төрж ирээд ийм одоо ажил зохион явуулсанд айгүйх баяртай байгаа. Өнөөдөр студид ганцаараа биш шавтайгаа ирсэн гэсэн. Шав нарын нөрж байна. Сайн байцгаана уу? Танилцъя. Миний нэрийг Одон Цэцэг гэдэг. 29 дугаар сургуулийн 11 дугаар ангид сурдаг гэж. За би аав ээжтэйгээ хамт амьдардаг. За миний нэрийг Батулга гэдэг 29 дугаар сургуулийн одоо сурж байна. Миний нэрийг Лавсран гэдэг. За би бол 10 жил дотор байранд амьдарч байгаа гэж. Тэр өнөөдөр студид өргөдөн ирсэн манай зочид энд цугларсан итгэл сэтгэлийн гүүр сангийн хамт олон талхлаа илэрхийлэн өөрсдийн дууг хүргэж байгааг хүлээн авна. Хүний сайхан сэтгэл гэдэг би дууг дуулах гэж бэлдэж ирсэн гэж. Маш их баярлалаа. Халуун дулаан хайрын нэрэлт итгэл сэтгэлийг нэгэндээ түгээцгээе гэж уриалмаар байна. За ингээд итгэл сэтгэлийн гүр сан маань хүүхэд хөгшөд настай амьдралын ялгаатай түвшний бүхэл одоо байлаа гэд одоо бүх хүнд одоо хоригдсон, хашигдсан зүйл байхгүй. Бүх хүнд нээлттэй шүү. Та бүхэн бидэнтэй нэг дээрээ өмнө хин нэгэн тусламж хэрэгтэй байгаад бидэнд хандаарай. Хин нэгэн тусламж хүргэхийг хүсэж байгаа бол одоо бидэнд бас хандаарай гэж хэлмээр байна. Манай цэцэг принцлэний хамт олноос та бүхэндээ эрүүлийг хадчаад хамгийн сайхан бүгдийг хүсэн өрөөж байна. За ингээд бүгдээрээ дараагийн хэсэгт анхаарлаа хандуулцгаая. Маш их баярлалаа та бүхэнд.